Нямдорж гэж хүн маань ер нь ямар учиртай юм бэ гэж. Энэ хүн бол алтан уяг дөрилгөж өгсөн юм маршруттай, гэсэн юм маршруттай, гэсэн юм маршруттай үлгэл өөрсдөө. Тагнуулын ерөнхий газрын дарга Монголын хамгийн хариуцлагатай альч улсын тусгаарлууны дарга гэдэг бол асар хариуцлагатай хүн байх ёстой л доо. Гэсэн юм маршруттай, гэсэн юм маршруттай. Зүгээр би бишгүүдээ л элдвийн хүмүүс юм бичижсэн би тоож зүг. Энэ хүн бол хариуцлагатай хүн, албаны хүн. Уучлалт гуйх ёстой. Ууралсан байж болно, бухимдсан байж болно, сандарсан байж болно. Ийм өтгөлөг дарамтлыг одоо хийх ёсгүй. Үгээ олж хэлж сурах ёстой гэдгийг захий. Дээрээс нь ерөнхий сайдд би бас нэг зүйлийг шаардж байна. Ер нь төрд хариуцлага сахилга дэгжүүл журам тогтооно гэж олонтаа ярьсан. Одоо ийм юмдар тогтоох хэрэгтэй. Ийм одоо нөхдүүдийг хурдан зайлуулах хэрэгтэй. Энэ бол төрд гам шиг болж байгаа хүн шүү дээ хурц гэдэг чинь. Энэ бол төрд гам шиг болж байгаа хүн шүү дээ хурц гэдэг чинь. Энэ бол төрд гам шиг болж байгаа хүн шүү дээ хурц гэдэг чинь. Нийтээр мэддэг. Одоо энэ хурдан зайлуулах хэрэгтэй. Болоо шүү дээ.